Уян зүрх дүүргийн залуучуудын холбоо Гялгар утгын Монгол төрөөмс байгууллагатай хамтран нийслэлийн хамгийн олон суралцагчтай сургуулийн нэг болох 97 дугаар сургуулийн сурагчдад нэгэн сонирхолтой төслийг эхлүүлсэн байна. Жил болоогийн хугацаанд ингээд амжилттай төсөл хэрэгжүүлж явж байгаа Хонгоо Монгол хөтөлбөрөөр бид нар нэг дэмжиж ажиллая. Хоёр талаар энэ хого англах дахрын талаар хүүхдүүдэд ойлголттой болгоё гэдэг үндсэн зорилготой. Тэгээд дүүргийн эрдэм төлөөлөгчдийн ордын төлөөлөгчийн хувьд миний би 97 дугаар сургууль дээр юу гэсэн ингээд энийг төсөл байдлаар хэрэгжүүлж үзье. Тэрөө энэ төсөл маань амжилттай болох юм бол бид нэр бус бүх сургуулиуд дүүргийн сургуулиуд дээр тодорхой хэмжээний дүүргийн санхүүжилт дээр нэг хийх боломжтой талаар хайж судалж үзэх гэж байгаа маа. Мөн тус сургуулийн 800 гаруй сурагчдад хогны талаар өргөн хэмжээний мэдлэг өгөх үүднээс Гялгар утгын Монгол төрөөмс байгууллагын хичээл зааж хэлжээ. Хичээлийн агуулга сурагчдын амьдралд ойр тэдний тэр бүр мэддэггүй асуудлыг хөндснөөрөө үр дүнтэй байсан талаар энхүү ярьлаа. Зүгээр хогийн хайснаа зүгээр хөрсөнд бохир, тэгээ байгальд амар бохир гэж боддог байсан. Энэ удаа болохоор сургалтаар биш маш олон бичлэг үтсэн. А тэрнээ болохоор бас хөрсөнд хөрснөөс гадна надад ч бас хартай байна гэдэг ерөөхдөө маш сайн ойлгож авсан. Миний бодлоор ер нь им хуунцаар тийм гялхар уутууд ер нь аль баг хэрэглэхийг бодож байгаа. Аль даав ууц ч юм уу эдлэгээ удаан тийм зүйлсийг хэрэглэх нь илүү зөв гэж бодсон. 5-4-3 дугаар ангийн нийт 20 бүлэгт орсон. 20 бүлэг гэдэг чинь нэг анги дунджаар 40 хүүхэдтэй гэхээр 800 хүүхэд заасан гэсэн үг. 800 хүүхэд маань цаанаа 800 ээж байна, 800 аав байна, эмээ өвөө ах ихч байна. Хичээлээ ороод бүгдээрээ очиод аав ээжтэй хэлж байгаа. За багш нар бас өнөөдөр биднэрт ийм хичээл орсон учраас хүүхдүүдтэй ингэж тусдсан болоорой гэд аав ээж нар эцэг эхчүүдэд цахимаар дамжуулаад мэдээлэл өгж байгаа. Нийт иргэдийн хогны талаарх мэдлэгийг нэмэгдүүлэхийн тулд энэ талын мэдлэгийг ерөнхий боловсролын хичээлд зайлшгүй багтаах хэрэгтэй юм байна. Тиймээс чи 97 дугаар сургууль дээр туршилтын хичээл орсон нь ийхүү үр дүнгээ өгч сурагчид хогоо ангилж тушаадаг болж байгаа юм байна. Энэ нь цаашлаад гэр бүлийнхэндээ нөлөөлж нийгэмд эерэг нөлөөлөл авчрах боломжтой юм аа.